Бэлгүүн зүйл миний хувьд бол одоо спортод их хэлэхтэй Монголын оюутны сагсан бөмбөгийн холбооны дэд ерөнхийлөгчийн ажлыг хийжсэн өөрөө сагсан бөмбөг тоглодог тийм залуу байсан. Дурсгалтан зориулаад одоо 2020 онд бол бид нар бэлгүүн зүйл сан төрийн бус байгууллага байгууллаа. За энэ төрийн бус байгууллага маань бол Баян Хөшөөний эмзэг бүлгийн хүүхдүүдийн одоо соёлчлох, гэгээрүүлэх тийм ээ нийгэмшүүлэхэд зориулсан халамжийн төвийг тэнд бид нар байгуулсан юм байна. Анхныхаа тэмцээнийг зохион байгуулж байгаа. За энэ жилийн тэмцээнд бол 2 насны ангилаар 13-15 насны 16-18 насны 2 ангилаар 6 байгууллага 13 баг оролцож байна. Тэгээ хүүхдүүд маань бол бүр хавраас эхлээд бэлдсэн. Их урамтай сайхан тоглолтуудыг үзүүлж байна. Их баярлж байна. Миний хүүгийн мөрөөдөл бийлж байна. Би их баяртай байна. Дараа жилээс одоо яг энэ сайн тоглолтын хүүхдүүдээс баг бэлтгээд өсвөр насны сурагчдын хүүхдүүдийн лигт бид нар баг бэлтгэж оруулах бодолтой байгаа. За энэ хүүхдүүд маань бол цаашид сайн тамирчин болно гэдэгт бас итгэлтэй байна.